나와서 비행기 때 오른쪽이 오른쪽에 있었군. 그분이 다 얼어집니다. 언구스 거슬랑 우리 지중키 독다열증 파손동안 일수랑 파이어볼트 다 썩베레레 하이 다른 구도 살아서 손가락이 더인 마룬컷 파이어볼트 амьсгалын замын халдвараас урьдчилан сэргийлэх болон эмчилгээг дэмжих зорилгоор олон улсын практикт уудаг вакцин буюу дархлаа дэмжиж бүрдэхийг түгээмэл хэрэгэлдэв. Монгол улсад уудаг вакцин нь иммуновис нэрээр орж ирсэн. Эмчмэр бид хуулийн сэтгэл хангалуун байна. Хүүхдийн 8-1 цай. Байгалийн гаралтай 100% органик бүтээгдэхүүн хив цай. Та оригинал сэлбэг засвар үйлчилгээг нэг дороос мөнх хадаа Toyota төв. Байн уу гарга? Энэ дансанд юу мөнгө орцсон юм? Нөгөө компьютерт итгэцээ. Итгэцээ? За итгэцэн байхдаа яа тийм? Чи өөр ямар ловер хийж байгаа биш. Гэхдээ энэ эргүү авсан хэрэгс байдаг. Тэг яг энэ дансанд хэд орсон юм? 24 сая. 24 саяа. Тэр чинь 2 гэж ярьж ирсэн биз дээ. Би харин сонсоор байгаа гэдэг машин зардал болсон юм аа. За за андаа. Гол нь одоо энэ мөнгө эргэлдүүлэх нь чухал шүү дээ. Үрж болохгүй шүү. За за би ахтай ирсэн. Тэгээ магаш шуусан мөнгө шиг болсон. Чи мандаа баталгаа өгөх юм байгаа ч дээ. Чи одоо юу яриад байна? Чи наа одоо хийж таадаа. Гүүг мен чи тийм утгаар нь хэлээгүй шүү дээ. Чамд өгөөсөө над чагийн хурдан хугацаанд мөнгө олох чадвар байхгүй заяа. За за. Гол нь манийх нь байрны ор дээр над хэрэгтэй байна. За за ямар ч зугаалц зай. Хөрөөд. За. За. Чиний мөнгөний өнөөгөө өнөстдөө. Гэтэ нэг л итгэж өгөхгүй байна. Юу мэдрэх чинь? Ирч хүч мэдрэгч байгаа сте. Ямар ч сэндүү яаж тэ билэг аа заяа. Өөсөө энэ болов хайх штэ. Гэл удахгүй хермагаа дүр мөнгөтэй болно да. Гэтэ их мөнгөтэй болчихор нэг л амар байд юм байна. Аа. Гоёос тэ. Өнөөдөрт ямар ч замрын заяа. Марагаас ах ирч хүчтэй ажилд орё да. Тэвэл мэн чи. Эртэн гэртэй айллаа. За тэгт. Ус гэр бүл хамгийн чухал шүү дээ. Уссаа тийл ганц л алдхаас өш. Харин тий. За би тэгвэл орой яри за. За за. Орой уулзъя. Зүрхээ бэлэглээд бидний төвхөс. Зүтгэл зэрэг мэ ганцаардтай хамт үлдсэн цэчиндээ хорсон зүхэнд цэвлэж болохгүй хэр архиг гэвч дүндүүнтэй алхыг гэвч гүмүүтэлтэй хамт байсан тэр өдрүүдийг хайр гэж нэрлэв нэмсэлээ зүрхэнд чи Thank you.
хийж байгаа. Шүл. Дахиад шүлтэй хоол юм уу? Би шүлтэй хоол идэхгүй. Чи яагаад шүлтэй хоол идэх вэ? Шүлтэй хоол идэхэр чи хэл түлээд байд юм аа. Угаас чамд өгөхгүй заяа. Би өсөөд хийстэй. Би чамд хийгээгүй юм аа. Тэгээ хийн тийсэй. Ахна өрөөгчд нээж аа. Яагаад? Өрөөгчийн би энэ жоохоо өвдсөн юм байна. Тэгээд ахна хоол хийж өгч байгаа байхгүй юу? Тэгээд яасны? Чи олын асууж яхаар на хичээлээ хэлдэ. Өрөөгч яасан бэ? Өрөөгчийн би энэ ёо ёо болсон юм аа. Тэгээд эмгэлэг төвтсөн байна. Тэгээд ахна очиж ирэх гэж байгаа. Та өрөөгч сайн болсон юм уу? Юуг нэ? Өрөөгч сайн юм биш дээ. Сайн хүний ярахлаа хүн банддаг гэсэн. Хавраа чи олон юм ярьж ахаар чи явж хувцас өмсөлтөө. Хоёлаа хамт явдаг уу? Чи хичээлтэй үздээ. Би хамт ямаар байна. Чи хичээлдээ яваа. Би хамт явъя. Чи тийш явж явах гэдэг. Имлэг тэтэж үзмээр байна. Хөөй, хавраа. Тэр чинь тийм хүмүүсийн хүсэлдэх газар юм аа. Хан ганцаараа явна заа юу. Би шүл ууя. Чи ч ямар ятгатай хөхт вэ? Ахан байсан махаараа жоохон шүл хийцэн маа ихчтэн. Орой чиний дуртай хол хийж өгөө заа юу. Хари ямар бол идэх юм? Наатрах чинь. Шилтэй хоол идэхгүй таатар сайн л хүндээ очижог. Би таньд дурссан. Хин тэр. Мөрийгч. Хөө. Ахан тэр охинд чинь сайн биш ээ. Ахт нь сайн охин байгаа. Пах хин. Хавар гээд хөөх охин байгаа. Би юм уу? Тийм ээ чи. Чийл охгүй да өөрх юм бэдэм. За. Хуцаамс хоёул явъя. За. Чи хөшөл идэхгүйс юм уу? Идэхгүй. За. Гайг уулчлаа. Үүднээс хувцас аваад явчих болох уу? Ямар хүнд байдалтай ирсэн бэлээ дээ. Хин ч амарч хөшөөрөл өгсөн. Би өөрөө гайг уулчж байгаа юм чи энд хөвтэй тах ямар шаардлагатай юм? Аливсуу мэдэ. Ярилцъя. Мэдүүд найз нөхөд мэрэгжил бүх юм чухал байхаг их ч ойлгож байна. Гэхдээ одоо эрүүл мэндэ бод. Хүүхдээ нэгдүгээр тавих хэрэгтэй байна. Би тэрийг ойлгож байгаа шүү дээ эмчи. Би танаас гуйжин та намайг эндээс гаргаад өчгөх үү? Болохгүй мэнэ дөө хэвтэж эмчилүүлэх шаардлагатай. Яагаад гарах гээд байгаа юм? Хүү эмтэ ирэл энэ өрөөнд өрөм гэдэг охин байсан уу гэх юм бол та байсан байсан гэд зүгээр хэлээ явуулчих болтгүй юм уу? Болохгүй мэнэ дөө. Мэдээ хүн хайгаад байгаа мó. Яарас нэг хүн дагаад байгаа мó. Тэгээд би хизээ ийш ороод ирэх бол намайг яаж чухал гэд би хайгаад тийштэй юм чи. Эрэгтэй хүн үү? Цагдаа төхөө. Юу яриад байгаа юм бэ та? Цагтад өгөх юм бол тэгэл дахиад намайг өгчлөө гэд
Хайгаа тэлтвэл би яах вэ? Их ч цагдаа дуудаад өгье. Битгий та битгий ийм юм яриад бай. Тайвшир мэдэ. Энэ өрөөнд 1-2 хоногтой хэвтээ дэмчлвэл эмчин энэ өрөөнд гадны хүн ерөөс оруулахгүй. Тайвшир. Би өрөнтэй олцгосон. Юу өрөн? Өрөн? Өчтөр гарцсан. Юу өрөд байгаа чи? Би өчтөр хамт ирсэн юм шүү дээ. Өнөөдөр гарцсан амлагаас. Чи та тоглоод байгаа юм уу? Би энэ хоолоо өчл гарья л да. Тийм ээ би мэдчихэна. Эргэлтийн цагт олсон. Одоо явж үз. Эмэгтэйчүүдийн тасаг нь хаана байдсан бол? Өөрө хинтэй олцох үлээ. Нэг өрөнгө гэж нэг эмэгтэй энд байх хэвээр. Та чи юу нэлээ? Би ахын юм байгаа. Аа, 119-т байгаа. Баярлаа. Хөө явуучлаарай. Дүүгээ чи нэг хар юм зодож мэдээд байдаг болтой. Дөнгөж сая нэгээр эргэлдэж явлаа. Дүүгээсээ харж чадчихаарай. За, баярлалаа чи. Танд юу хийж байгаа? Би энэ яаж? Надаа суулгав. Яаж намайг олсон юм? Чамайг олгүй яах вэ? Анаас ч бол. Одоо тэгээ яах гээд байгаа юу гээд хэлээ та? Би тэнд одоо хамаагүй шүү дээ. Эхнэрээ ирэхээр сална. Чамтай хамт байна гэж хэлсэн биз дээ. Амлаа үз дээ та. Юм гэдэг чинь яг цагаа тулаад ирэхээр их нарийн байдаг юм байна. Янз бүрийн бодож ирэх зүйл их зүйл их олон байна. Одоо би танд ямар ч хамаагүй. Та ч гэсэн надад ямар ч хамаагүй. Миний хүүхэд бит хоёр. Танд ямар ч хамаагүй. Тэв. Өнөөдөр чиний жоохон сэтгэл их хөдөлсөн юм шиг байна. Одоо. Одоо чи юутээр явах вэ? Хамгийн гол нь энэ хөвлөдөх үрээ бод. Эйд. Тайван бай. Эмчийнхээ үгэнд сайгаар, эмчлэгээгээ сайн хийлэг, зай. Битээ тэгээ дуугаа алгуулчих. Эмийг яаж мэдхүү, эмлэгээс гарах ч юм уу, эмлэгээ солих болвол надаа хэлээрэ. Ямар нэгэн эрүүл мэндийн асуудалтай холбоотой юм байл. Тийм биз? Ха? Хамгийн гол нь энэ хэвлийдэх урагч нь их чухал шүү дээ. Чинь миний хүүхэд, чиний хүүхэд.
гэхээр би энэ хүүхдтэй санаа зовлохгүй яах. За тэгээд. Тайм байгаарай. Холбоо өрөө шүү за. За. Эрүүл мэндээ сайн бодоорой. Дэвчээртэй байгаарай. Оригинал сэлбэг засвар үйлчилгээг нэг дороос мөнх хадаа Toyota төв. Ханиаднаас чөлөөлье. Насанд хүрэхэд болон хүүхдэд зориулсан тунтай Gripo Block. Ханиаднаас чөлөөлье. Насанд хүрэхэд болон хүүхдэд зориулсан тунтай Gripo Block. Худалдаа. Оригинал сэлбэг засвар үйлчилгээг нэг дороос мөнх хадаа Toyota төв. Хөөрхөн тоглоомнод авчлаа. Яах чая? Хөөрхөн байгаа үстэй. Удахгүй хүүхдтэй болох юм чи. Гоё юм аа гоё юм. Хата. Гэтэ нөгөө төрөөгөө хүүхдэд төмөр үлгий гэдэг шиг ийм юм бэлдэж болт юм. Чи хүүхдтэй олон идэхтэй итгэлгүй байгаа юм уу? Итгэлгүй яах вэ? Гэхдээ миний хайрт ихлэд жоохон биеэ бэлдэх хэрэгтэй, гам барих хэрэгтэй юм зүтэй. Эмчилгээ сайн болсон шүү дээ. Одоо ч хүүхдтэй олж болно. Гэхдээ нэг шин жоохон төлөвлөх хэрэгтэй юм зүтэй. Юу хөдөлөвлөх яг одоо бодъё л доо. Тийм үү? Ааха.
Аня, зүгээр үү? Зүгээр, зүгээр. Дотор жоохон бачаарай. Халуун юм уухай юм уу? За тэгье. Чи хэзээ ирж байна? Юу гэсэн үг юм? Мен чи эмнэлэг дээр хүн ирчихэд ирлээ шүү дээ. Та наа яа чи гадаадд дүүсэн сургууль дээр байгаа зү? Чи хэнийг ирэхтэй? Тэгээ ямар хамаатай? За хэнийг ирсэн хэл. Юу гэсэн үг юм? Чи одоо яагаад та? Аа? Би ч хамт хамаагүй тооцох хэвээр юу? За би тэр хамт ажиллаж байгаа юм байна гэсэн үг. Энийг мэдэх хэвээр байна гэсэн үг. Найзыгаа ирчихэд ирлээ. За хин. Юу нүцсэн? Чи болчооч гарга. А? Би чамд хамаг юм ярих хэвтэй юу? Яасан? Мөнгө хэрэгэлчээ юу? А? Юу мөнгө яриад байгаа? А? Ямар мөнгө? Би тэр мөнгө алгалчод байна. Юу гэнэ? Яхара чи би тэр мөнгө алгалт юм. А? Яхара чи би тэр мөнгө алгалт юм бэ? Чи сайн шалгал та. Чи нэг эмлэг эмлэг хүн эргэл. Манийг нэг алгачих гэж бодсон шүү. За зүгээр гарга. Би тийм хүн биш шүү манай шүү. Чи юу яриад байгаа аа? Яагаад чи бүтээр юм? Яагаад байгаа юм? За өгшө тоглосон юм аа. Ингиж тоглолт юм уу? За сүртэн шүү дээ. За мачин зүгээр чам шалгасан юм аа. Зүгээр байгаа наа. Тэгээ мөнгө байгаа мó? За байгаа байгаа. За ажил сайхан явж дээ шүү дээ өгшө. Зүгээр машин явж тоглохгүй юу? Чи тэнэг юм уу? За яс. Ажил амжилттай. Манчи харин манай нэг найз өвдөцсөн. Эмнэлэг томлох гэж байгаа асуудалтай л яваад байна. Яасан харин битүүрийн ажил яаж вэ? Аа, битүүрийн ажил л зүгээр юм. Одоо удахгүй мөнгө эргэлтээр эхлэх гээд байна. За, за, за. Өгсч одоо гараад нэг 2-3 банк ороод мөнгө шилжих хэрэгтэй байна л да. За, за. Манчи явах шаардлагатай юм. Харин хавруу суугалаас авах хэрэгтэй байна л да. За, тэгвэл тэгээд чи өөрөө ганцаар авчих гот. Би өөрөө хань ажил амжилттай. Гэрээ чинь авалт заа. За би тэгвэл яриа сая. Чихтэй дахиж хүнээр ингэж тоглоо. Аа? Ийм мар тоглож болохгүй штэ. За сүртэй штэ. Ийм мар тоглож болд юм уу гэхтээ. Яах вэ? За зөөрөө болцъё. За бай. Бай. Бэно. Орой хэдэн цэсгэлээ? Аа за хац. Орой одож. Сайн байна уу? Аа. Та чигээр явж. Ажлаараа та уцаараа ирүүлэхгүй үү надтай? Аа. За. Баярлалаа.
Байна уу? Аа, хаана байгаа чи? Тийм үү. Танаа гэр тарын хүн байгаа юу? Найдад нь хонох газар байдаг. Хэзээ ирэх юм? Аа. Тэгвэл хоёулаа одоо бүхэн өргөний тэнд кола кебабд олцох уу? За тэгье. За, одоо очлоо. За. Баярлаха. Кола кебаб руу бүхэн өргөө. Хана зүгээр үү? Зүгээрээ зүгээр. Манай дээр нь байхгүй. Хайцсан бол түрүү нөө нэгэд хамгийн муу аваа явуулсан шүү дээ миний дээр. Нүүн гэдэг ээ. Сайн юм даа. Тааш явсан мэд чинь мэдсэнгүй. За зөвлөглөө. Баярлалаа. Хэд гарсан бэ? Баярлаа. Болцоо шоха. Зүгээр яах. Би тэгэл сайхан сэтгэл тэнэг навчрил. Духан дээрээ бичсэн юм шиг л байгаа штт. Та хараг бас амх мэдхгүй л дээ. Яг тэгэл сайн найзын дүр тоглол сурснаар л явж дээ штт. Хөрхий гандлах минь одоо тэг хайгаал явж л байгаа хта. Оо тиймэрхэн байхгүй тэгэл. Баяр үгэл хоцрондоо гандлах маань. Өөр яах вэ? Би угаасаа л ийм тэнэг иймэрхүү тэнэг хүмүүсийг зохицуулах таа штэ. Яах вэ? Одоо яг тэнэр нислээ. Энэ бэжэн дөө буугаа шууд тэнэр рүү залгая. Тэг ямар ч мөнгө шилжүүлсэн шүү. За, гэлд гэлд. Бэжэн дуулцъя. Ган тулах минь дээ. Тэнэг л байна. Одоо яг хөт. Баяртай. Тэгэд бид нар тэрний шоронгоос гарах гэж яаж зовлоо? Чи өрөнд л баярл. Өрөндийн аав тэр гончиг гэж хүн байгааг бол тэр одоо шорондоо амьдарч л байсан. Тэр чинь бүтэхгүй асуудал шүү дээ. Чи одоо юу яриад байгаа? Гаргийг би сайн мэдэн заяа. Бид хоёр угаасаа нэг хэсэг нийлж мэддэг байсан. Тэр бол доороож тийм их хэмжээний мөнгө авсан байлаа гэж бодоход өдөд хил таваад алга болсон байгаа. Би сайн мэднэ. Гаргийг бол өдөд явцсан байгаа. Just as I'm doing.
Master Tolanch Reality Show 2017 оны 4-р сарын 18-нд төлөвлөгдөх тамирчид хувийн дугаар 17 үлзий төгс хувийн дугаар 8 бат төр 2-р дугаар хувийн дугаар 5 төгс болт хувийн дугаар 18 ганзэрэг 1 цаг 30 минутаас VTV-ийн